мартаж болохгүй давтах учиргүй төв. Тэгэхээр 1937 оны 10 сарын 21-ний шүн 24 цагт сонгон хайханд одоо Монголын банкны одоо 14 гэж нэрэг гэдэг тийм зохиомж хэрэгээр одоо шилдэг Монголын одоо цэргийн засгийн газрын ерөнхий сайдын орлогч 2-3 сайд ингээд одоо 14 хүний 12-ийн цаазалсан байгаа гэдгийг ярьсан. Тэгэхээр энд цаазлах тэр шүүн бол тэрэнд одоо зөвлөхүүд зөвлөлтийн оролцсон байна. Энэ дотоод явдлын яамны зөвлөх Кижику Головч зэрэг одоо энэ чинь Чаусингийн дотоод зөвлөхөлдөө Головч гэсэндээ хит хитэн орс хүн хямж ийсэн гэж байна. Дотоод явны за энэ яг тэр аллагыг бол голчсон шоронгийн комендант байсан Махур хэмэг Дам гэж хүн гардан гүйцэтгэж за энэ орс хүмүүс хянаад зурагч нар дотоод явны орлог сайд Лосов тусгай хэлтсийн дараа насан тогтох алдсан манд дотоод явны төлөв содо тэргүүлэн байлцсан гэж байсан гэж. За мэдээж засгийн бүхэл хүмүүсийг дэрэгд нь одоо байлцуулсан юм байна. За тэр содо гэж хүн бол хожим хэлэхтэй бол мальж хамгийн сүүлд нүдтэй би хэрэг хийгээгүй хэл сөхөж байна гэж. Улаан ярагчд ялаа идэлж үннийг хэлэх цаг ирнэ гэж хараад 2-3 удаа буудаж байж өгсөн гэж одоо мэдүүлсэн байна. За тэгэхэд бол зөрөгт ирсэн бүгдийг нь хорооч одоо гүйцээд одоо амьсгал хураасан гэсгийг магадлан шалгадаг чекистүүд эмчээрч магадлуулсангүй шууд одоо шороогоор болчихсан гэж. Ийм одоо аимшигт юм одоо болсон 37 оны тэр одоо хамгийн айхтар хилмүүдтэй оргил үе эхлэн юм. За энд бол хамгийн ахмад нь 57 настай. За хамгийн ихэнх нь бол 33-аас 32-оос Жэминжив гэдэг баха хамгийн залуу гэдэг юм байна. 32-оос 38 насны дунд настай ийм одоо зэрэг хүмүүс. Хамгийн ахмад нь зэрэнгийн үлчи манай барах үлчи гэдээ манай зэргийн яамны тагнуудын газрын дарга байсан хүн байна тийм байна. 57 настай гэсэн зэрэг байна. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо ингээд хилмигдлгээд ингээд за одоо бол ингээд яг үлэмгдсэн байна гэдэг ингээд нэг ярахтууд ингээд өнгөрч юм л да. Яг үүндээ бодит байдал дээр за ингээд цэргийн том том нам засгийн одоо том том албан тушаалтан за энэ ч одоо 34 онд тулсан намын 9 дугаар их хурлаар сонгогдсон төврооны гүшүүдийн хөтөө гэдэг л боёо. Наа гэдэг энэ 80%. Тий. Сүүдэр зур баг. Чаусгаас болсон. Гэрн чаусгаас болсон дэр одоо явсан шүү дээ энэ дээр юм. Улсын бахурлын гүшүүдийн хэдэн хувь нь гэдэг л одоо ингээд бүгд л одоо цааш харсан байх юм. Тэгэхээр энэ хүмүүс ч одоо ингээд ар гэр хөөхд ажилгүй өндөрлөгөө болж исэн тийм ээ. Яруусо бид өөр утмаар нь эцэг үлгөр нь устгаад одоо дэмжинжнаас эхлэв. Аа тийм нэг байна шүү дээ. Тэр эцгийн, ахын, дүүгийн, эхнэрийн эхнэрийнх нь одоо эгчийг энэ төр гэдэг. Тэгээ тэр тэрэндээ бас одоо тэр ээжийн үлдээшдэг бас бусдын одоо ягаад үлдээсэн гэхээр тэгээд нэг тийм юм ойлгох чадваргүй гэмээр юм уу тийм хэсгийн үлдээ. Ойлгох чадвартай сэтгэх чадвартай болгоны устгахад замд орсон тийм байдаг. Тэгээд одоо тэр үлдэгсдийн амьдрал ах гэдэг нь бол үнэхээр аюултай болсон тухай. Ялангуяа энэ эсэргүүний гэр бүлийнхний одоо тэр дурсамж гэж үлдсэн одоо энэ думбрайга нэлээ юм тэмдэглэж үлдээсэн байгаа. Тэгээд тэн дээр зүгээр хамгийн наад захын жишээ бүр одоо их эсэргүүний биш юм аха дотоод яамны орлого сайд байсан бүргэдийн тусал гэж хүний гэр бүлийн хүний одоо хүнийхэн дурсамж байна. Тэгээд хэрэн дээр одоо тэр чин одоо тэр дотоод яамныхан гэдэг чин тэр сайдынхаа бол өстой улын долоож бууж авсан л одоо юм хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд тэд нар тэр хэний бүргэдийн дараа дээр нэг эсэргүү илэрлээгээд барьж яваад ингэснийхээ дараа дээр одоо бүр бараг дондцсон нөгөө шалуухан л одоо нэг том эсэргүү ягаа дараас нь орхонсэн гэсэн тийм ашигсан дөрхөлтэй болцсон ийм хүмүүс байсан байх юм. Тэгээд одоо гэрт нь орж ирсэн. Тэгээд орж ирэнгүүтээ тавхтай чихний хөмрөө тавьчихин гэж. Тэгээд юуруусоо тэр дотор юу байгаа боломжтой юм шин дээр нь тоноглоо. Одоо юуруусоо тэр тэгж ирж байгаа тэр хүмүүс одоо манайхан ногоон малгайт мөдл гэж амдам жижигсэн нэрээр одоо тэр хүмүүс чинь зүгээр тэрэн дунд бол ухаалаг тийм эх орон зүрх сэтгэлтэй тийм хүмүүс бол мэдээж хэрэг байсан.
Гэхдээ ихэнх мас нь тэр хүмүүсүүдийг ямар болгосон гэхлээр гол нь тэр хүмүүсүүдийг тийм болгосон. Тэгвэл ерөөсөө тэр карманд багтах авч болох бүх юмыг бүр хуруунаас нь чихнээс нь хүртэл мултаж яваад тэгэл одоо арай томхон юмнуудын тэр нэг одоо данс үчиг нэг юм үлдээгээд ингээд явдаг болсон гэж. Тэгээд тэр хүний тэр хинч үлэн намжилмаа үлээ юм билээ. Тэр хүний дурсамж удаа. Тэгээд одоо ерөөсө дараа дээр нь тэр ор хорн байхгүй тэгээд гудамж нь төөгдөг болсон. Тэгээд нэг нутгийн таныхаа айлмайл руу явсан. Тэгээд явсаар байж одоо тэр ихэчг дээр явчиж байгаа юм тэр өстой тамгийн зам дуулж. Ерөөсө тэгээд тэр чинь ерөөсө цүмэн л одоо тийм болгосон. Бас одоо дашчиругаан эхнэр шиг санагдаад би дарицв дашчир хоёрыг одоо дэрэндээ бодлоод байдгүй баг. Тэгээд тэр хөрөнгөний хураах гээд ирсэн. Тэр нэг ажилд ороод байсан чинь нөгөө ажиллаас нь хөөж гаргуулаад авчираад л одоо хөрөнгөний хураанаа гээд. Тэгээд нэг хүүхдийн тоглоом буу бай. Нөгөө Максим Полимат. Тий, нэг тоглоом буу байсан. Тэгсэн чинь л одоо буу зүвсэг бэлдэг жисэггүй билээх гэж ирсэн. Гүйд наад чи хүүхдийн тоглоом буу шүү дээ гэсэн чинь тэр дугаа байх юм уу сэрвүү? Бичнаана. Автомат бооник гэж өн бичсэн гэж. Тэгээд тийм хүмүүсүүдийн ерөөсөө тэгээд хүүхдүүдийн нь бол сурах хэрэг байхгүй. Бэрүүдийн хэн ар гэрийн хэн одоо тэгээд ойр тойрных нь ажил хийх боломжгүй. Тэр амьдрах боломжгүй болгож ингэж хэлж ирсэн. Аимшигтэй төр. Тэгээд одоо яг энэ уран шоронд орсон тэр хүмүүс чинь яг цаадлсан гэдэг одоо ингэж ярьж ин тэр цаатын газар авчиваа замд надсан зөндөө үе. Тэг хамгийн наа захын жишээг зохиолч буюу нэм бүтэж өгсөн. Тий. Дагдсан гэсэн. Ямар дасчих гэдэг үлээ дасчих гэд нэг юм. Энтэр одоо тэр машин дээр чихэд ячаад эгөр нь югаар бензин төр бүтээж чад. Овоосон довоосон болгоны бууны өгсөрнө гэсэн зөв дээ. Тий. Ингээд одоо яваад ингээд очдог байсан. Лав л одоо буюу нэм хийг тэр замдаа бүтэж ялсан гэдэг одоо ингээд тэр ерөөсө хүний ясноос гадуур гэхэд бүр дэндүү ерөөсө зэрлэг. Тэгэхээр нийгмийн сэтгэл зүй тийм юм аа болгоч. Нөгөө бүддийн шашинтай энэрэнгүй нэгүүлсэнгүй байсан монголчууд ч одоо тийм болж үлдсэн. Хамгийн эмгэнэстэй аимшигтай юм надад тийм байдаг байхгүй. Тэгээ одоо энэ тухай яриад барахын аргагүй тэр туулсан амьдрал гэдэг болов. Тэгээ ярих газарч байхгүй ярьчих болдгүй одоо тийм л байл. Адгийн наадлын хамгийн сүүлд гэхэд чинь одоо Вендин гой гэж чинь 63 онд Оросууд одоо зөвлөлтийн шүүх цагаатглаа шүү дээ. Тийм байсан байсан. Тэгээл мөн хөгшиний нас барын бортол нь одоо ерөөсөө нэг сургач юм ялгах ёстой юмсан гэд байдаг хэлээгүй. Бичихгүй энэнийг зөвлөлтийнхэн байг гэгүй шүү дээ. Тэр энэ Монголд одоо тийм юм ийм. Гэд ерөөсөө аимшигтай юм. Аа. Тэгээ тэр хүмүүс энэ доо хөрөнгө мөрөнгө юус байхгүй. За тэгээ сургуульд цэцэрлэг сургууль дэс бол тэгээ одоо гаргачих тэг. Нөгөө хүмүүсээ хүүхдийн тэг жигшүүг юм. Эсвэл цагаан тэгээ үний хүүхд. Одоо цаашаа. Үгүй тэгээ жигшүүлээ болж байгаа. Тэг. Нийгмийн үзэж чинь тэг. Тэг. Одоо манай илбэг байна. Тэг. Одоо энэ дур тулгай заяа. За тэгээ хин зоргих байна. Аа тэс бол үнэхээр яасэ шармахтай гацсан усуд байл шүү дээ. Тэгээ тийм хүн бол зөндөө хөдөө мөдөө хотгүй. За тэгээ сүүлд тэр чинь бол тэр аргирийн хилэмдүүлдэг одоо тэр гутаадаг, боромжилдог, заваадаг юм чинь үгээр нилээн сүүлд батал байсан шүү дээ. Одоо янз бүрийн хэрэгт орсон биеийн тамирхны хэрэг мэрийг үнсэх үзэл мүзэл зөвдгийн сэг үзэлгээ тэнд ороод ингээд нутаг заагдсан, шорон оронд орсон усуд гэж хөөхдүүд нь тэргээ одоо ажлаас нь халаа залаад зөнд тийм баг шүү дээ. Тэгээд тэр усуудын хөөгтүүдээ сургуульд ялангуяа гадаад сургуульд орсон бол ингээ гарахад гармаар юм шиг бүр онцгой бүр одоо үнэхээр нэг одоо ястаа толгой цагчсан хөөгтүүд л гадаад явсан юм л одоо дараач талтай боловч ултай байдаг юм гэхээр. Энд дээр бол нэм бого хоёр охин байгаа тийм ээ. Тэр хоёр ихэн бол 10 төгсөлт нь одоо төгсгөөс нь өмнө тэргүүний сургууль мөрс болох нь анда хасчихсан байх шүү. Тийм тэр чинь яг яран гээд талаар нь ярьлагаа нь шүү дээ. Тийм. Юу сургууль байтгаа тэр чинь Хендрийн зүсэнд явуулсан. Олон улсын Хендрийн зүсэнд
Тэгээд эмэгтэйчүүд нь бас дуртал байж байгаа. Бацрын богдын сүүлчийн хатан дээр хүмүүс. Тэгэхээр тэднес бол юм шиг ямар тийм байхгүй. Тэр хийний хэрэг гэж одоо юу байх вэ?
Одоо хааны хатан байсан гэдгээр гэн юм билий нөө? Гэн юм билий ямар юм бэ? Тийм юм удаа. За тэр ер нь эднүүдийг одоо уулна зүгээр ингээд нэг хайчихлаа. Бүр ултай судалгаа хийх хэрэгтэй байна. Бус орнууд бол байдаг юм шиг байна. За чи Польшд бол тэр үндэсний ой санамжийн хүрээл ингэж байд юм бэ? Польш бол айхтар орн юм байна. За мэдээж одоо зөвлөлт зүүн талаас баруун талаас герман гэд хоёр орноос хилмигдсэн. Тэгээд одоо архивийн баримт тэгэл аль аль талаас нь одоо нөх холгуур авдаг. Ард түмэндийн энэ үннийг бол одоо ой санамжийн хүрээл ингэж сануулж явах үүрэгтэй. Тэгээд парламентаас нь байгуулдаг юм айхтар хүчтэй том газар байдаг юм байна. Тэгээд ер нь үүн чинь энэ үндэстэн ийм айхтар аимшигтай зам туусан шүү гэдгийг байнга сануулж явах зорилготой байна шүү дээ. Ой санамжийн хүрээл ингэж ийм байх юм. Тэгээд манай ах бас энэ жишгээр бодвол бас хэрэгтэй юм да. За тэгээд эн чинь зөвлөлт одоо Оросын албан улс герман аль аль талаас нь одоо мөнгөн өнөх холгоор хүний амьдд үнэлээд одоо авдаг юм шиг байна тийм ээ. Польшийнхан. Тийм. Польш авдаг юм энэ төр байсан юм шиг байна. Энэ тоо ер нь үнэн хэлдэггүй юм да. Манай одоо жишээ нь энэ хэлний хэсгээр бол төр нам засгийн өндөр алганд 400 хүн одоо баримтлагдсан гэж байх юм. 3000 төрийн албаагч 1000 малчин одоо малчин бол одоо тамийн одоо хувьсгалын эсэргүү Японы тагнуул байх уу? 1000 малчин. Өөр хязгаарын одоо нэг малчин байна шүү дээ. Тий. Тэр нь бол олон жоохон хөнгөтэй л өөр юм байхгүй. Тий. За тэгээд жирийн байлдагч 1000 гаруй одоо байлдагч аз генерал хүртэлтэй албан тушаалтан гэж байгаа. За 21000 гаруй лам нар бол одоо ярих юм байхгүй тоо бол бүрэн биш одоо. Энэ дутуу маш ихтэй хүн. Энд чинь Оросын хэлээр гасан тоо шүү. Орсод гарсан тоо шиг тийм. Тэгэхээр энэ хилэнгийн одоо яг тэр оргил үед ер нь ямар арга хэрглэж байцааж ирсэн бэ? Лам нарыг мөрдөн байцаагаар нойр холгүй олон хоногор өндөр сандалтай суулгаж жижигүүлэн байцаах. Үзэг харандагаар хатгах, алгадах, өчгөлөх, чихийг нь мушгах, ам багал зургийг нь барь шахах, бүс гүүпрээр ташуурдах. Ширээний хэрэглэл сандлын хөлөөр захах. Халуун пишн том чийдэнгээр шарах. Хүйтэн нүцгэн гадаа гаргах. Эсвэл цонхыг задгаж дааруулах, даавууд эс чулуу боож зохих, гар хөлд нь гав хийх, кашерт хорих, буу тулгаж буудныг сүрдүүлэх, хэрэгээ хөлөөгд хөнгөлн, амир шүүн гэж ятгахж хурах зэрэг олон аргыг хэрэглэж, зарим хүн залхаад хэрэглэх боловч зохиомол мэдүүлэг бичиж гарын үсэг зуулах, мөрдөн байцаалтын түргэн журм хэрэглэж байсан гэд. Энэ шатагур зоддог 42 оны 2 сард л яг зөвхөн төрийн дээд байгууллагын намын шийдвэрээр ийг одоо шийдвэр гаргасан. Тэрэн зүүн нь ерөөсөөр зодох бол дурын юм байсан юм лээ шүү дээ. Хон бодоо энэ төрлийн мөрдөн байсан тэг хүч хэрэгэлсэн байгаа шүү дээ. Тийм ээ тийм. Тэгэл тэрнээс хойш ерөөсөө үргэлжилж гисэн. Дамны сүмд ортол байгаа шүү дээ. Төмөрбаатар намайг байцааж агаад пишний ширмийн аваа цогсон гэж. Дамны сүм гол шоронд ороогүй байц сууж байгаа гарсан. За тэгээ 90 гоо юм байж байгаа тийм ээ. Тийм. 90 гоо яаг байсан энтэр юм бодоод зэнгээ байж байгаа. Тэр сэхэдмэл бол яг уу яасан. Тэр энтэй холбоотой хэлэхэд тэр нэг одоо 56-аас хойш юм одоо нэг маха мэдүүлэг авсан байгаа усууд тийм ээ. Яамд байсан. Баримтчлэг. Дараа нь тий. Тэр усуудын юм хаан бид тэр дамбын бац ухгүй юм үзчихсэн дамдварч яваа. Тэр хүн бол их сонин сонин юм бичсэн байт юм. Тэгээ сүүлдээ тэр мэн одоо яагаад юм 94-оноос хойш тагнуулын архив бол төр ингээд хаачихад байгаа гэсэн одоо тэр чи 94-оноос хойш одоо бараг 20 жил болж байна. Мөчи. Тэг. Одоо зүгээр нээж ийнийг үгүй юм гэдэггүй. Тэр нөгөө 2017 оны 9 сараас хэрэгжих ёстой байсан төрийн албаны нууцын тухай хууль гэсэн. Тэр гарах юм бол одоо сүүлийн одоо 30 жилийн өмнөх бүх хэрэгүүд нь ерөөс нь нийтийн бол хасдаг шүү дээ. Тий. Тэр нь нэр болохгүй байна. Тэгээ яагаад болдгоо юм хэрнээ гэдгийг 3 жилийн өмнө асууж ирсэн те. Хууль зүйн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, шинжлэх ухааны академи, Улсын архив энтгээд одоо олон газар санал өгдөг. Тэр дагуу тэр архив нуусаар тэр нийтэд ил болох зурм гарнаа. Хууль нуурал гарсан зурм гарахаар үзүүлнэ гэдэг. Одоо тэгээд одоо цэргийн архив байна. Гадаад ямны архив бол бас нэлээд гайгүй. Одоо тэр 17 оноос мөрдөх ёстой хуульч одоо ингэж 1 жил яахгүй нэг шиг ямар учиртай юм бэ гэж одоо
тодорхой хүчин сааруулад байна уу? Оршин чангагаад байна уу гэмээр. Тэр зааврыг чинь одоо журмыг гаргахад бол одоо болмоор. Оросд одоо Орос холбооны усч хүм одоо хэдэн жил ирэх үед энэ болмодууд нь уусын тухайг байдгийг байна та. Чи байгаал та. Орч бас тэгээд нөгөө нууцаа ил болох комикс гэж гараад тэгээд үзэндөө л КГБ-ийн юм чөдөө ил болгоод гарах үзүүлэлт биш юм шүү дээ. Ном гаргасан шүү дээ. Тийм тэгээд тэр ном одоо Монгол зарагддаг нэг сони байгаа. Чи Монгол хүч баг Оростой ч зарахгүй шүү дээ. Тэр ном чинь бол одоо 22 оноос хойш 30 хэдэн онч хүртэл 36 он хүртэл юм. 36 он хүртэл одоо аялал хамгаалагчаа гол шугамар авсан янз бүрийн мэдээлэлүүд л байдаг гэж байгаа юм тэгээд тэр ямар ухаантай мэдхгүй. Уул нь тэрний хөөсөлт юм бол тэр пош шиг ингээ хөдлөх юм бол манай тэр байтгаа юм авч болох юм. Одоо тэрний ухаан нь одоо Оросоос сусч ирсэн цоож гэдэг нэг үгсэн 120. Аа. Тэрхтэрхийн цоож. Тэр тасрхийн цоож. Тэр хүн одоо яагаад гэж одоо ялаа идлээд гарч ирсэн юм уу? Ерөөсөө зүгээр байлгаж байгаа явуулсан юм уу? Одоо их олон санын сониулт юм. Тэгээд энэ Хэлмэгдүүлдэж Оросоос гэснээр тэр орчуулагч нар бүрээд нар байсан байх тийм ээ. Тийсэн. Тийм маш олон бүрээд үүдийг одоо энэ чатаад энэ тэр энд багч одоо байсан тийм жижиг байсан ингээд тэр Балдоно гэдэг одоо тийм. Тийм. Маш олон хүнийг байцаасан ингээд өөрийнхөө мэдүүлгийг өгсөн юм байна тэр хүн. Хожим бол би бүх хүнийг бараг байцаахад орчуулагч хийжсэн юм. Тэр амргой энэ байсан байхаа. Байсан байх юм. Тэр хүн чинь бол ингээд юу байх юм аа? Тэр одоо уг нь одоо манайхны чинь ингээд энд баривчлаа за амргой огсомгой одоо нэг юм чинь 39 он дээр ингээд яс барьсан баримчлаа читрэ авчдаг юм. 39 оны 7 сард л явсан шүү дээ. Чагдэр жоо. Тий. Гэхдээ эхлээ 3 сард байсан шүү дээ. Тий, зарим нь 3 сард. Амгаш 3 сард байсан. Тэгс. 39 оны 3 сарын 3 сарын 7 он. Тий, өөрөө барьсан гэдэг тийм ээ. 3 сарын 7 онд баримжилсан. Тий, барихт нь одоо ингээд гүшигний цаан Оросын элчин нэрний хэн замсарын гол дурсан чинь маш тодорхой маш тодорхой байгаа. Тийм ээ. Яг нь 3 сарын 7-ны тэр улсын явдлыг бол нөгөө перестройкийн гэж явах үед төдөөгөн үнэн сонний эрхлэгч байх үед үнэн сон чинь бас оо нэг гайгүй юм уу гаргаад байсан шүү дээ. Тэр үед бол бас амаргой 3 сарын 7-нд баривчилсан ингэсэн гэдэг юмыг бол мэдээсэн. Тий. А яг юу вэ гэдгийг юу болсон бэ гэдгийг самсрангаа. Одоо тэнд чинь одоо 8 сарын самсрангаа бол орчуулгыг та нар гаргалаа шүү дээ. Тэгээд тэнд дээр бол тодорхой амаргүй хэлсэн үгээ гаргасан. Би нэг тийм орон гаран одоо ерөөсө тэр юу тэнцвэр алдагдсан тийм юм гараад байгаа. Тэгэхээр яг юу болж исэн бэ гэдгийг самсрангаа өөрөө одоо энэ сайхан хүнийг ингээд яхад тестэ харамсчихлаа гэдэг өөрөө. Тийм хөлс нь бурц яагаад төрөх юм те. Яруусо хөлсний хоочд гом байсан. Тэгээд хөлс нь хоочод ингэж хэлсэн. Хөшгөлний хэсэг хүнд тэр чиний дөрөвний өнсөн дурсан чи тэр баван дөрөвний дурсан чи тэр юу ач тэ нэг өтхөө хүний шарнаа гэдэг бол улаан дааг шиг юм болсон. Тийм хүнд тэгж л тусч байгаа байхгүй тэгээд. Тэгэхээр тэр чинь одоо ингээд за одоо нэтлэгэнд явлаа гэд бодохоор чинь ямар байх вэ одоо тийм. Гүл Чавсын гэдэг аимшигтай. Тэр дээр л юм. Чавсантай нэг нөгөө нэг сургагч уулзаад гарсны дараа дөрөв хүний нэрээс нэг нь намаргүй байсан бэлгүй. Хайр одоо 1100 гэсэн үг. Тэр 36 оны ярьж байна шүү дээ. 36 оны намар бол очихтан одоо дур үлсэн юм л дээ. Нам нар ингээ барьад байг гэж. Биндин зааж өгсөн тойрон мөстөд харгаар баривчдаг. Биндин биелүүлсэнгүү Дингийн оронд атсан амар тэнд таагүй. Амаргүй жада 36-нд хэлсүүг байгаа шүү дээ. Залуучууд тандаад дэлхий дэхэн гэж хэлэх юм Монгол гэж хэлж байгаараа тэгээд Монгол хэлээр сурсан дараа гадны хэл сурч байгаараа гэж. Тэгэхээр үүндээ тэр одоо энэ зөвлөлтийс үзүүлжсэн шахалт дарам тэр л одоо сургагч бүх юм дээр бол үнэхээр одоо тааш нийлээг үлдээ үүндээ. Тэгээд амаргүй ч бол тэр өнө олон улсын латин хэлний хурл Ленинград цэвэн тавд явсан баха. Аа. Тэрээ монголчууд ба монгол бичиг үсгүүл юу маш том өгүүл санд бичсэн шүү дээ. Тэгээ тэрүүгээ харахад эхлээд одоо энэ үндэснийхээ бичгтэй байх ёстой. Тэгжээж одоо гадаад хэл рүү явнаа. За тэн дээр бол их тодорхой юм байж байгаа. За тэрнээс гадна тэрний малын үйлдэл ухсаа гээд 36 онд одоо сайн малчтын зөвлөгийн хурал дуусан. Тэнд бол бичлэн оролцсон мал аж ахуйн яамны сайд
Чавсан байсан гэдэг чинь ширнэн байсан. Хэд он Монтрелийн гамсайд байсан Чавсан дэ? 36-д аварцсан. 2 сар 26-нд ч Чавсан дотоод юмдан сайруулсан. Тэгээд тэн дээр бол би хийдэл. За яг хуу ер нь налыг бол илгизүүлж болно. Энэ цаг уурд дарсан ийм малыг бол маш болгоомжтой. Одоо үлдэх хугацааг нь өөртөө бодох ёстой шүү гэж хэлсэн байгаа. А тэр багш нарын хуралдаар бол маш олон удаа чухал чухал үг хэлсэн. Амаргойн одоо хэлсэн бичсэн зүйлийн эмгэгтэлгээд нэг ном гарах сураг байсан. Тэгээ одоо тэр юм араагүй баха. Баргад одоо 19 онд л гарахаар л байсан. Тэнд бол одоо бүгдийг нь оруулах юм бол их юм бий тий. Тэгэхээр одоо тэр яасан юм бэ? Амаргойн буруугаар хүлээсэн өргөдлөөд бас байгаа шүү дээ. Нөө тий. Тэр мэдсэн бол хүчийг бичүүлсэн. Бичсэн тий. Өргөдлүүд нь тэр хөрх юм байд. Ер нь бол Монголоо тэгсэн юм шиг одоо Монголын түүхийг одоо ингээд одоо бичиг сандыг чинь гаргаа тий. Эхний хоёрын одоо эхний нэг үгийн бичсэн Монголын төвч түүхэд монголчуудын нэг түүх соёл уламжлалтай нь байлгачих юмсан даа гэж одоо бүхэлний насаан зориулсан хүн яхарга өмнөдөө. Тэгээд одоо ерөнхий сайд улсын ерөнхий сайд байхад тэр хүнийг даваад шинэ одоо энэ анхны 14-ний чинь дараа даваад 20 машин Чавсан дэрүүлж байгаа биз? Тэгж. Тэ. Тэгээ амар гойд болохоор зэрэг одоо өвс садах 10 станц гэж байгаа юм. Тэгээ яг байгуулагд тогтоод 9 станц ажилд орсон юм байна. Чавсан дээр машин суум дэрүүлээд за суум жарэ Чавсан гэж баг тэр олон машин бол одоо бэлгэлсэн. Амар гойд бол тэр нэг 10 садах станц бэлгэлтэй гэж. Тэгээ тэр чинь бас нэг 2-3 цаг дээр байгаа. Тэгж аа сүүлдээ тэгээ амар гойч одоо бас л яасан. Тэгэл нэр нь гарахад байшигсан зүйл. Амаргүйн одоо гөгшинч нь бол бүрхий бас нэлээ харж исэн гэж байгаа шээ. Яг намид байдим гинэ гэж одоо тэрний түрүү ярьсан гиндунгай өртөө донждгой гэдэг юм энэ. Тэг гиндунгай гэсэн бол юу юм бэ лээ тий. Сталинтай муудад 36-аас нааша явж яахт нь ер нь үндсэндээ тэр галт тэрний өгшөөнээс нь гарахаа байцсан юм байна гэсэн. Тэгэл ирээл намсраа гимит хоёр тэгвэл 36-аас өөр өгсөн шүү. Тийм. Энд яригаар. Тэгээ үндэ тэр төсвийн шин цэргийн юм зориул нэхэр зэрэг нөгөө босод юм нь яах вэ? Маш маа хэцүү байсан. Тэгээд тэр чинь тэр зээлийн нэг хүчингүй зэрэг болгосон. Тэргээл тэгээд бол ер нь цэрэгтэн цэрэг хүчний байгуулгыг маш идэвхжүүлгээл шахаж ийсэн мөнгө өгч ийсэн гэм юм байна. Амаргойг баримтлаа читрү онгоцоор авчихсан юм байна да. Тийм 7 сард явсан шүү. Тийм бодит 7 сар хүртэл хаан байсан байх уу? Гэхдээ юу хэнийхэн үдэнд дурсамж дээр байгаа. Орсын шонд байсан. Миний тий. Юу нэ амгаланд Орс зэргийн шорон байсан. Да да да. Тэр нь давэжчихсэн гэж дотоод яамны нэг хүний дурсамжинд би. Тэгээд юм чинь амар сайдын чинь буруутах одоо хамгийн гол үндэслэл бол астан ургийн хүн шүү дээ. Астан ургийн хүн. Тийм ээ. Одоо астан ургийнхныг хөвсд нэвтэрч их бодлого яваад дуусчихад байхад чинь амрыг яаж үлдээх нь үлдээх арга байхгүй шүү. Нэгэд хоёр дугаарт тэрэн шиг одоо тэр тэгээд ерөөсөө амар гоч өөрөө тэр амрыг яагаад устгах ёстой юм бэ гэдэг чинь нөгөө тэг эцсийн мэдүүлгэн дээр байж байгаа шүү. Тийм нөгөө тэг 41 оны 7 сарын 10-ны шүү таслах одоо эцсийн хурал дээр Америк ялж одоо цаазын ялан нууж байгаа тэр хурал дээр чи эцсийн үгээ хэлж байгаа шүү дээ. Тэгээ тэрэн дээр явбал одоо би ийм юм учиртай гэдгийг чинь Монгол бол улсаар улсын байх ёстой. Тэн коммунист большевик засагт чинь угаасаа байдургүй. Монголд ямар ч эсэргүү бүлэг байгаагүй тэгээ энэ хираны мэдлэгтэй ийм амьд ирчих үлдээхэн арга байхгүй шүү. Тэгээд ингэхэд одоо ер нь хаана байна шарил хаана байх вэ? Одоо тэр нөгөө бөөнөр нөгөө тава тий тэнд л байдаг бах та. Байхгүй одоо тэр гэндин чааны амрын чааны ботон чин бүр хожим л одоо нэг газар л яасан. Тэр яг мөн үү гэсэн мэдэх юм байхгүй. Тэрний ми ямар ч үнэлгээ байдлаа байх. Энэ Болдоно гэж одоо тэр нэг орчуулагч байсан хүний нэг мэдүүлэг байх юм аа. Энэ хүн бол хэлсэн байна. 37 оны 6-7 сард ингээд Монголын бүгднайд Монгол улсын төр засаг дотоод яам, цэргийн яамны өдөрт халамж шалтуудыг баримтлаад читэд
авчихсан. Нэгээс 2 сарын хугацаатай мөрдөн байцаад явуулсан гэж. Тэгээ 8 9 сард Москва руу 2 удаагийн юугаар хөргсөн гэж. Тэгэхээр багтахаггүй болсон юм байна. Тийм бай, тийм. За тэгээ энэ хүмүүс хожим өөр баригдсан 56-нд тэгээд мэдүүл өгсөн байна. Тэгээд амар гойг хууль усаар мөрдөн байцаалт аргаар зовоосон гэж илчилж байгаа энэ хүн. Тэгээд ер нь бол би бүгдээрээ оролцсон гэдэг тийм. Тэгээд за мөрдөн байцаах ажилд энэ орон нутгийн КВ-ийн ажилтнанд татж оролцуулсан. За ингээд өөр мөрдөн байцаах хэлцээнийг насэд гэх юм Мазулевский, Асеневич нар байсан гэж байна. Хэрэгтнүүд хэрэг хүлээх болохоор очирв, шагдаарон, бодмайнаар тэднийг хашгир сүрдүүлдэг байсан. Тийм. Балжинамыг Ирзэнийн борохоор жалчид Дэлийг нь навсайтлан 3 удаа зоотсон гэж. За 3 өдрийн балжинам хэрэг хэлсэн гэж. Тэгээ бидний ярьсан энэ зүйл бол ерөөс хотлон ярьсангүй. Тийм. Ямар ч юм хэтрүүлсэнгүй. А зүгээр түүх үнэн байгаасын гэсэн үгдээс ярьлаа.